За, өнөөдөр 3 сарын 7-ны өдөр Friday, AP Psychology дуусч байна. Одоо 2 цаг 55 минут болж байна. Eddie, how was your day? It was very good. How about you? It was good. Аймар ядарч байна. Ядарч байна уу? Аймар ядарч. Өглөөний ном уншуулаад тэгээд ядарч байна, ядарч. Наа чи өглөө бичлэгүүдээ оруулчаад бүрийн 5 гэж байдаг байхгүй. Тэгээд тэрс ирсэн чинь 8 цаг хоцроод тэр цаг дээр хоцорч байгаад 2 дугаар цагаас ирсэн шүү дээ. Alright, All right, let's see what you got the fit on. За, Polo Ralph Lauren. Where them jeans from? I made it myself. Damn. Where them boots from? Boots, my dad's. Where's the polo? It was a gift from my grandma. За, хэдий хөдөлцгөөх үү те? За, одоо маяг оруулаад. Чи одоо хариад юу гэж юм бэ? Хариад уу? Хариад буцаад одоо гарна шүү дээ. Волейболын бэлтгэлтэй 4-өөс. Аа, зөв зөв. Энд чи одоо ингээс орчоод жоохон бичлэгэн дээр ажиллаж сууж байгаа. Би чимдлээ. Nice. Жим өнөөдөр ямар day? Өнөөдөр chest day. Chest day? Аа, nice. Leg day хийж байгаа юм чи? Always. Always? Yeah, always. Nice. За, одоо бид хоёр ингээд явах гэж байна. Аа, би бол гэртээ арай шууд волейболын бэлтгэлдээ явна. Эди бол тэгээд цаашаа гэртээ ороод gym руу явна. Тийм учраас everyone, goodbye.